За, манай компани Цэцэнс Майнингийн нэр чигээд Төв аймгийн Баян суманд хүрэн нүүрсний уурхайн үйл ажиллагаа явуулдаг. 2017 онд 3-2 экскаваторыг Вагнер Азиас худалдаж авч байхад 360 гэдэг хөтөлбөр манайд цуг дагалж ирсэн. Тосны дээжийн шинжилгээнд үндэслэн Вагнер Азиас зөвлөмж гаргана. Манайх бол хоёр удаа гидерийн системийг бүрэн хэмжээгээр сольж ирсэн. Солих хугацаанд бол хоёр шинжилгээ хоёулаа шар өнгөөр гарсан. А энэ юу вэ гэхлээр манай 3-2 экскаваторын хуваарилагч эвдрэх төгсөнг тодорхойлж байгаа учраас бид нар энэ шар үр дүнг бол Вагнер Азид мэдэгдээд бид нар хуваарилагчаа бол авах гэсэн. Тухайн үед хуваарилагдчийн нөөц бол Вагнер Азид байсан. Хэрвээ хүлээлт үүссэн бол энэ хэмжээгээр манай уулын ажлын бүтээл бол буурна. Тэр хэмжээгээр санхүү мөнгөний зарцуулалт бол бүтээмжийн шинжилгээнд бол маш өндөр алдагдaltaй гарч ирэх байх байсан. А 360 хөтөлбөр бол энийг урьдчилан сэргийлж манай энэ экскаваторын найдвартай ажиллагааг бол бүрэн хангасан.